Hey guys. За, Dream 10 fact шууд яриад өгье гэж бодож байна. Dream 10 fact. 1. Dream анх масктай гарч ирсэн. Нүрээ харуулдаггүй mystery style нь маш хурдан алдартай болгосон. Fact. Fact 2. Minecraft speedrun-аараа тесрэлт хийсэн. Түүний Hunter is Speedrunner нар цуврал YouTube-ыг шувууг байсан. Fact 3. Маш хурдан сэтгэдэг тоглогч. Аюул дунд ч тайван ухаалгаар шийдвэр гаргадаг. Fact 4. Тэр өөрөө mod plugin хийж чаддаг. Тоглоомын тусгай горимууд өөрөө кодолдог. Fact 5. Stream Simp гэдэг домог сервертэй олон алдартай YouTuber-ууд оролцдог Storyline ертөнц. Fact 6. Богино видеонууд нь маш хурдан тардаг. TikTok Short дээр сая сая үзэлт авдаг. Fact 7. Dream PvP-д маш хүчтэй. Technoblade Subnor зэрэг про-уудтай тэнцүү тоглодог. Fact 8. Хөгжим хүртэл гаргасан. You're Nobody зэрэг дуу нь тренд болж байсан. Fact 9. Түүний фэнүүдийг Dream Team гэдэг маш том идэвхтэй community. Fact 5. Сүүлчийн fact you guys. Like, subscribe дараад өгөөрэй. Би тэгвэл видеонуудаа хурдан яриад хийгээд явна шүү залуус. Стратеги Аз. Dream өөрөө хэлсэн. Ялахын тулд би азанд биш ухаандаа найдана. За, fact 10 ингээд дуусч байна. Жоохон богинохон видео боллоо. Та тэгээ like sub дараад урт тулгуул болгоорой. За, тэгээ баяртай.